Сайн байцгаана үзэгчдээ. TV телевиз Үнэн ба Зөв цаг нэвтрүүлэг Үнэн ба Зөв намын хамт олон та бүхэнтэйгээ Сүхбаатар дүүргийн 11-р хорооноос мэдчилж байна. За энэ хавь бол одоо манайхан сайн мэдих 100 хайлээ. Одоо иргэний бүртгэлийн замын эсрэг талын хангаа хотгоны хойд гэдэг ингээд яг энэ хэсгийг л нийлээ бидний явж байна. Өнөөдөр ард иргэдтэйгээ уулзаж өнөөгийн улс орны нөхцөл байдал эргээд энэ улс орныг яаж хэрхэн сайхан болгох тухай ард түмний санаачлаг бас гарц харгаа бидс ард түмэндээ мөн таниулж хөргүүлээ гэж зорж байгаамаа. За ингээд ард түмэнтэйгээ уулзаж тэдний санал хүсэлтийг нь хамтдаа сонсцгоё. Чанд Монгол төрийг өдөржсөн нөхдүүдэд иргэн хүний хувьд дүн тавиачааг бол та ямар дүн тавих вэ? Би бог дүн тавь. Ямар дүн тавих вэ? Иргэн хүний хувьд одоо муу дүн тавина да ерөөсөө. Айгуу муу ажил хийж шүү дээ. Хөдөлмөрийг хүмүүсийг мүүлчиж. Хэцүү биш ч. Хэцүү. Дүн тавихад хэцүү. Ард түмний итгэл найдварыг л даалдсан л гэж хэлээ да. Доорш үнэмшил байхгүй болсон. Энэ бол миний хөвгний дүн. Хангалтгүй гэж байна шүү дээ. Яагаад? Юус ард түмэн дээссэн мал болно шүү дээ. Улам дороотой шүү дээ. Би нэг хорц дүн тавьж чадахгүй. Яагаад? Өдөртөө тэгээд гайхуулаад байгаа юм байна. Хэдэн байшин бодох юм. Хэдэн зам хянцлах юм. Ард түмэн өсөөдөн цагаад юм. За яах вэ? Нэг дунд дүнл тавих бах та. Нэг их чим онц дүнж тавих юм барах байхгүй байгаа шүү дээ. Муу дүн тавина да. Яагаад? Ер нь бол одоо төр засаг маань хэцүү шүү дээ. 76 байгаа нь. Монголд хийсэн юм ядуул их л юм л да. Хийсэн юм бол байхгүй шүү дээ. Ажилтаа хийсэн юм байхгүй чи муу дүн тавих байх та. Ер нь бол муу л байгаа шүү дээ. Одоо ямар сайн дүн тавих вэ чи? Тэгээ улсын хөрөө маань өдөр өдөрт улам дараад чиж шүү дээ. Одоо бүр эдгээрээ мөрөлтөө шүү дээ. Манай энэ хүмүүс бол Сүүлийн 28 жилийн хугацаанд төр өдөржсөн хүмүүст иргэн хүний хувьд дүн тавьж байгаа. их барчимгал юм хийж байна да. Жумбуу. Өстө ирээдүг юм харахгүй. Бидний өөр удам өөр хождмаа хийвэл юм болж байна. Дүн гэхээр одоо дүн тавилтгүй л гэж би бодож байна. Тавих дүн байхгүй. Байхгүй шүү дээ. Яагаад? Одоо тэгэхээр ард иргэдний юм байгаа юм шиг. Тэ? Ямар дүн тавих вэ? Муу дүн тавь шүү дээ. Яагаад? Угаас ард түмнийг дандаа хуурдаг нэгэлдэг. Ерөөсөө нөө мөрийн хөтөлбөртэй болон амлалтандаа хүрээгүй. Хаалч нам нь ялгааг болчиход байгаа юм. Юу? Би ерөөсөө нааж Яагаад? ард түмний ерөөсөө хөндлөхгүй шүү. Би одоо надад бол тавих дүн ерөөсөө байхгүй. Яагаад гэвэл хийсэн юм байхгүй чи би ямар дүн тавих юм? Ерөөсөө хангалтгүй шүү дээ. Яагаад? Яагаад гэвэл энэ төр орон нутгаа харалта ямар байна? Одоо хятад эзэдээ дууслаа. Хамгийн ба өгөө дууслаа ирдэг. Хаав энэ төр байгалийн баялаг байхгүй боллоо. Газар нутгийг одоо эзэлж байна эднээс. За тэгэл одоо зээл авч байна, бусалдаг тусламжаар барилга байгуулж байна. Ирээдүйд цаад бол чинь ирээд авч шít барьсанд одоо тэгээд аймагуудыг авах юм уу юуг нь авах. Нөгөө дөрөв талаа охтон боож өгөх гэдэг шиг одоо бараг л болдог бол очиад бүгд ингэ цохоо унахчмаар л шүү дээ. Улс экономик хөгжүүлээ гэсэн тийм бодлоготой хүмүүс төрд гарахгүй. Оюутлага 5-7 томоохон орд газруудыг ашиглалаа. Энэ орд газруудыг ашиглаад их чинь амьдрал тусдаа дэмтэй зүйл байна. Байхгүй. Ерөөсөө миний амьдралд ер нь Монголын ард түмэнд хүрсэн байхгүй. Энэ бүх хүн л одоо дуунлаа муул тавих юм хийж үтсэн юм бол одоо жоохон баглалч ер нь гэдэг ард түмлөө чиглэсэн юм их бол одоо бас хэцүү л болж байгаа шүү. Муу шүү дээ. Улам муу даа шүү дээ. Муу дүн тавина. Надад бол үндэ одоо хэл хөг алгаа муу. Яагаад? Эл дараад өдөртөө тэгээ одоо ард түмний амьдралыг харалтаа. Эс яг бүх юмыг харлуулад яах вэ? Гэхдээ бол бичиж байгаа зүйл бас байна. Гэхдээ бас арай өөр байх байсан бахаа гэж бодож байна. Тэгээд ямар дүн тавих юм? Маш муу. Асар муу л шүү дээ. Ер нь бол муу шүү дээ. Муу шүү дээ. Ямар яаж өөрчлөе тэгвэл. Иргэн бүр бүгд юутай болж шүү дээ. Бүртэй байна шүү дээ. Иргэдийн худалдаа авах чадвар хэрэг байна. Муу байна. Маш муу. Жилээс жилд муудч байна. Зээ бүх хүн зээлтэй. Одоо энд бизнес эргэлж байгаа бүх хүмүүс зээлтэй. Бүгд зээлтэй. Бүгд банкар амьдарч шүү. Иргэдийн худалдаа авах чадвар яагаад муудсан гэж таарав? Хүмүүс одоо ерөөсөө яг л хэрэгцээний юм л авч байна. Хүмүүс нэг мод тэгээд нэг салбартаач юм. Өнөө маргааш ихаа. Тийм юм л. За хүмүүсийн худалдаа авах чадвар хэрэг байна.
Ер нь муу байна. Урд урдны жилүүдээс. Ер нь муу талч илэрхсэн. Жилэгдсэн муу. Оо муу байна муу. Урд урдны жилүүдээс ямар хөө? Ислам муу болсон шүү дээ. Садор муу та тэгээд юм үнд орсон. Салин мөнгө хэлэхгүй тийм. Бодлох чадвар муу шүү дээ. Ер нь бол таараа шүү. Ягаад бодлоо авах чадвар муу ч вэ? Одоо тэг ажлын байр байхгүй, налах чадвар ажлын байр байхгүй одоо тэгээд одоо картын бараа ингээд хараагаад энэ зөндөө авдаг юм шүү. Тэгээд ер нь ер нь бол тэгж аваад байна шүү. Тэгээд одоо тэр гурилч нь өөрөөл айчил авчраал зарж байна. Айгу хэцүү шүү дээ. Ер нь бол гүйлгэн муу шүү дээ. Ард түмний ахуй амьдрал энэ ямар багш вэ? Дараа байна уу? Дараа. Хэцүү юм биш шүү дээ. Хэцүү. Зарим нэг хэсэг нь дэндүү хэцүү амьдрал шиг. Их дордож байна. Нэг хэсэг нь дээшээ явсан, нэг хэсэг нь доош орсон гэж шүү дээ. Оо, хэцүү шүү дээ. Одоо бүр төр засгийн моогоос одоо дамждаг. Илгээрээ мөлхчээд байна шүү дээ. Төр засгийн хүмүүстэй мэдчлээ байна. Хэцүү. Угаасаа муу л байгаа шүү дээ. Хаач очоод арсан угаасаа тийм л байгаа шүү дээ. Тэ? Амжиргааны тэнхэн бол угаасаа өдөр их тусмал доош шүү дээ. Ард түмний ахуй амьдрал яг одоо ямар багш вэ? Энэ муу л шүү дээ. Ийм л байна. Ийм учраас муу, ерөөсөө муу. Энэ дээсэл ерөөсөө бүр үнэхээр толгойн ажиллахгүй. Үнэхээр мэдлэггүй. Надны нэг юуны нэг боловсруулсан тийм хоол байдаг юм байна. Бас нэг ногоо төшөл, будаатай шүлгээ нэг пакет юу ингээд гарцсан, ялгар уцтай гарцсан. Тийм хоол мооднууд ингээд авч чадахгүй шүү дээ. 1500 авч чадахгүй болсон бүр. Тэгээ ийм хямич 1000 гээл тэгээд өчигдөрхөн энэ эмээгийн дэргэд нэг хүн нэг залуу бүр та би иддэм аа энэ хоолыг чи иддэе. Тэгээ та энэ хоолноос бүр гайгүй над нэг хоол хийж өчгөл гайгүй юм өгөөч. Сая энэ миний дүүжсэн юмээс тэгж чадахгүй. Би болохгүй битгий гэдээ би өчигдөр энэ уутаа хоол зарт энийг 500-аар ав, нэг нь 500-аар ав гэдэг залууд хоёр уутаа хоол гэж. Тиймэрхүү байдал маань зөндөө байна. Үнэхээр амьдрал бүр дороотхон дээдээ дороотсон. Бид нар ингэж суухад бүр амьдрахын ирэх хэдэн үгдээ яаж тийч хол хийж чаддаг, хулгай хийж чаддаг. Яг л одоо нөгөөдгөө бусгаал тэгээд бантан хийдэг юм уу, шар будаа хайдаг юм уу тэгж л хийж байгаа. 4 жилийн хугацаанд сонгуульд мөрийн хөтөлбөр дэвшүүлж оролцож байгаа шүү дээ. Энэ намууд. Тэгээ мөрийн хөтөлбөрөөр хэрхэн биелүүлвэ? Би үгүй гэж хэлнэ. Яг хүмүүс өсөж цангахтаа тулаад байна. Тэгсэн мөртлөө тэтгэврийн дээрээ болгоод урд хормогоо авч хаад хормогоо нөхөөл яваад ш. Сүүлийн 30 жилийн хугацаанд Монгол Ардын нам ардсан намын нөхдүүд төр барьсан. Гэхдээ 4 жилийн хугацаанд мөрийн хөтөлбөр дэвшүүлж сонгуульд оролцсон. Энэ мөрийн хөтөлбөрөө биелүүлсэн нь таны бодлоор? Биелүүлээгүй. Ер нь л гар хулганд бол дэгдэг шүү дээ. Бидний одоогаа биелүүлнэ гэдэг нэг амар л юу яадаг баг аяг цацаа амдууд нэхэнд холбоо байдаг шүү дээ. Идэж угаалт харж та. Ард түмнийхээ төлөө юм хийж байгаа хүмүүс ер нь хавар шүү дээ. Тий. Аль аль нь л идчихээн дээ. Оо биелүүлээгүй юм. Биелүүлээгүй л гэж үздэг шүү дээ. Биелсэн юм байхгүй шүү дээ. Хэрэгжүүлэх чинь ингээд хотлоо амлалт гаргаад нэг худлаа өнө хороо дүүргээд яваал ингээд ийм л юм хийдэг. Одоо хийхгүй нэг дандаа нөө өөрсдийнхээ эрх ашигын төлөө гардаг ус зөндөө болж байгаа шүү дээ. Ард түмнийг ерөөсөө дандаа хуурсан, мэхэлсэн одоо ерөөсөө итгэл бол байхгүй шүү дээ. Гэхдээ бол яс мэдхийн хордоор явж байна. Үнэхээр яс мэдхийн хордоор явж байна. А гэхдээ бол ерөөсөө таалагдахгүй юм уу байна. Ардын нам ардсан нам мөрийн хөтөлбөрөө биелүүлв. Юу шүү дээ, аль нь хийхгүй шүү дээ. Аль нь хийхгүй байна. За ард түмэн бол 2020 оны сонгуульд энэ нөхдүүдийг сонгохгүй гэж ярьж байна. Та адилхан саналтай байна. Би л сонгохгүй. Ааха. Миний хувьд биелүүлээгүй гэж бодож шүү дээ. Мөн биелүүлсэн байхгүй гэж мэдэж байгаа. Байхгүй шүү. Энэ хүн болгоно мэдчихсэн. Биелүүлээс биелүүлсэн төлөө шүү дээ. Годомчинд нэг шийд босгож өгчөөл нэг их юм хийцэн дөр үзлэл алга болох юм биш та. Тэгэхээр тэр бусад зарцуулах мөнгө төгрөг хаашаа ордог юм. Ойлгомжгүй л болоод шүү. За намайг ер нь насанд хүрснээс хойш энэ бодлоо. Та хамгийн анх хэдэн онд сонгуул өгсөн? 98. 98 он. 98 оноос хойш ер нь бол мөрийн хөтөлбөр биелэгцэнгүй гэж үзэж байна. Тэгэл яг хөө их хурлаараа суугаад 4 жил болоод дараа чинь сонгуул болоод тэгэл. Тэгэл ард түмнийг дандаа зүгээр дүүрийн аргаар сонгуул гарч ард түмний амьдрал юм нааштай юм байна уу? Баггүй над харагч байгаа шүү дээ. Өөр юу бол биелэлээгүй гэж байна. Мөнгө шийдэж байна гэдэгс. Бодлоо тэр нэг утаа гэдэг одоо тэр одоо бензин шатхуу инфляцийн ягаад бас нэг докторж болж байгаа нэгэд өвчнөө
юугаар нь тэр умаар нь идэж шүү дээ. Тийм байж болохгүй. Ард түмэн ямар байна вэ? Ард түмэн хэцүү байна шүү дээ. Баг зэргийн биелүүлсэн боловч 100% биелүүлж чадахгүй байгаа гэж бодож байгаа. Сонгол бүрээр амлсан амлалтууд биелэл болохгүй нэ гэж надад өгж байгаа. Бэлтээ. За нэг 20-30% л одоо. Тэгээд зарим хөтлөө ярьж штэ одоо нэрээ. Ари дэнд байна. Улс төрхий тогтвортой байна вэ таны бодлоор? Тогтворгүй. 0. Тогтворгүй байна. Байшлаараа ерөөс алахгүй шүү. Тэгэл ард иргэдэл ер нь мүлжиж जैन дөө. За бензин дасны үн мэтгэл ер нь бүх юм л нэмэгдэж шүү. Энэ нэг бензинийхаа үнийг л барьчмаар байна. Их юм бол ард түмэн ер нь гайг болно шүү. Бензинээ дагаад өөрийн иргэдэний бараачдаг. Тэр болгонд нэмэгдэж шүү. Тэтгэвргээд өөрөөр л авч яана. Одоо юмны үн нэмэгдэж байна гэсэн. Тийм л байна. Тэр өөрийн олж авсан байр суурьнаасаа өөрөө баяжих, ер нь ашиглах гэсэн ийм сэтгэлтэй хүмүүс л орсон юм байна л гэсэн бодолтой явдгаа би. Өөрсдөө бодож байна. Тэгээ мэдлэг байхгүй байна. Ерөөсөө өнөө маргаашаа бодож байна. Тий. Өөрсдөө л бодож байна. Одоо энэ бол тэгэхэд ерөөсөө бүхэл юмаа гартаа атгачаад байж байна ерөөсөө. Тэр шүүх одоо юу гэдгийг борхоор одоо тэднүүдээ бүгдийг гартаа атгах байна. Нэг ч хүн ерөөсөө эсрүүгч босч ирж чадахгүй. Босч ирж байгаа улсуудыг бол аваач одоо шоронд хийдэг ч юм уу хөл гарын годоонуудад бариад явж байна. За та бүхэнд одоо бол 3% хүүтэй зээлгээд сая бол ингээд улсын хурлын гишүүд авчлаа шүү дээ тийм ээ жижигхэн үйлдвэрлэлийн зээлийг. Та бүхэн 3% хүүтэй зээлийг сонсч юу? Сонссон. Тэгээ хөөцлөө та бидэрт олгогддоггүй. Та хэд удаа хөөцөлдсөн? 3-4 удаа хөөцөлдсөн. Жил болгон хөөцөлд өөрөөсөө авдаггүй. Халамжтай ирдэг заяа. Ирээд за танд юу яалаа юм чи шалгая гэж. Тэгсэн байна тэ мөнгө туссан. Яга мөнгө туссан? Ямар хүнд өгсөн? Тэгээ байхгүй. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст өгсөн, тэтгэвэр групптэй хүмүүст өгсөн байхгүй. Ингээд ерөөс авч чадаагүй. Би одоо энд баг 90 баг 20 жил болж байна. Ерөөс авч үзээгүй. Хөөцөлж авч чаддаггүй. Нилийн дээр үед үзчихсэн. Алдаагүй. Тэг би бол бас өөр юм хийдэг хүн. Гизүү юм лээ тэр шиг арахад бол. Тэгээд хаагаараа явсан сая тодорхой л боллоо л та. Ааха. Бид нар цолоо олдохгүй мөлий тэр хаа. Зөндөөд материал өгч үзсэн. Та хэд удаа материал өгч үзсэн? Би 2 удаа өгч үзсэн. Би хамгийн анх эхэлж байхад л өгч үзсэн. Тэгээд тэр айгу өндөр барьцаа хөрөнгө шаарддаг шалгуур молгор айгу өндөртэй өгөхгүй юм байлээ. Сая ч гэсэн тэр харж байхад тэр жижиг дондоо юу орж ирлээ гэхэд яг тэр хүрх ёстой хүмүүст хүрээгүй өөр хүмүүс аваад өөртөө аваад хэрэгэлсэн юм байна. Та жижиг донд үйлдвэрлэлээс зээл авъя гэж өргөл өгч юу? Өгцлөөс бидэрт олдгүй шүү дээ. Хэд удаа өгч юу? Би 2 удаа өгсөн. Байхгүй. Бидэрт бол тэр төсөл нь юунд тэр шалгарддаг юм уу, тэнцдэг юм уу одоо ямар хариу байхгүй. Тэгэл үлдээж өгөөч байсан. Би бол нөгөө энэ чи хідгэлтэй. Тэгээд жижиг дунд үйлдвэрийн зээл авахгүй ерөөс олгогддгоо. Яг тэгвэл та ядуу танд барьцаа хөрөнгө байхгүй тий. Тэгээд ингээд одоо нэмлэг барих гэдэг дутуу хөрөнгө оруулаа хайсан шүү дээ тэрийгээ. Тэгээд ингээд жижиг дунд үйлдвэрийн зээл ер нь биднээс олддгүй юм да, олддгүй. Ямар шалтгаан байдаг вөхөр та барьцаа хөрөнгө багтай. Болоо тэгэл. Тэгсэн чинь дээгүрч одоо амар авд юм шүү дээ. Тэр бумаар нь доотлон тэр бум. Тэр бумаар нь авч шүү. Томчуулын зээл байгаа. Би бодож байгаа шүү. Уцаар зээл өгдөг болчихсон. Та жигэн үйлдвэрлэлээс зээл авч үзээгүй. За зээл авах гэж одоо тэгээ төсөл өгчээсэн тохиолдолд төсөлж өгөөгүй зүгээр олж ийдсэн дөндөө юм арах юм л боддог. Би бол авахгүй бол. Тэр зээлийн чи дандаа их хурлын гишүүд ах гэмэртэй төрөгчтэй аваад өгчихсэн байсан. Оюутлага томцоогоо томоохон хор газруудыг ашигласан таны амьдрал тусдаа дэмтэн зүйл байв. Гот
одоогоор нэг мэдчихсэн юм болохгүй шүү дээ. Би тэгэл одоо тэр өсөд нөгөө яриад л яваад тийм одоогоор мэдчихсэн яахад яагаад гэсэн юм байна. Оюутлага тавталгаагийн томоохон ордгазлуудыг ашигласан. Энэ ордгазлуудыг ашиглаад таны амьдралд тусдаа нэмтэй зүйл байв. Бид нар тийм ярьд юм уу? Тэрхүү хаан багнаас л зээлдэж шүү дээ. Тийм ашиг орж ирлээ, ийм юм орж ирлээ. Одоо ард түмэнд одоо баг нөгөө хүртээмжтэй хувийг оруулах гэсэн мөртлөө оруулахгүй байгаа байхгүй. Тэгэхээр ч мэдээж бодлоо. Яг тийм юм алах уу? Эндээ яг тэр хувьцаа гэж яваалгаа хувьцааных нь ногдол ашиг хизээ ирж биднэрт юу ирэх нь одоохонд мэддэхгүй л шүү дээ. Оюутлага тавталгаагийн томоохон ордгазлуудыг ашигласан. Энэ ордгазлуудыг ашиглаад ахын амьдралд тусдаа нэмтэй зүйл байв уу? Баггүй. Хэцүү байгаад гэсэн мэдэхгүй. Хаана явдаг. Гэхдээ юут байхгүй шүү дээ. Ямар юм байх юм. Оюутлага тавталгаагийн томоохон ордгазлуудыг ашигласан ахын амьдралд тусдаа нэмтэй зүйл байв уу? Одоо яг миний амьдралд бол байхгүй. Гэхдээ зөвхөн хүмүүсийг харж байхад бол яг тэнд ажиллаж байгаа хүмүүс бол бас ар гэр аваа явж байна тийм ээ. Гэхдээ маш хүнд нөхцөлтэй авч явж шүү дээ. Одоо тэр том тэрний жолооч төрөгч би саган цагаад яваад ирсэн. Тэнд ахуй амьдрал ямар байх шүү. Тэгээ одоо явж чад яг ар гэрээхтэй залингийн хөлтөө тийм ээ. Тэгэл тэр чинь тэгээд бас янз янзын асуудал байна шүү дээ. Чин стресстэй байна. Хүмүүс нус архитаар сахууж байна. Дээр нь бас одоо тэр нөгөө хон жүнж очролтой болохоор кабинда дандаа байрладаг хон жүнждэг. Ард түмний амьдрал доо. Энэ таны амьдрал. Ямар нэгэн тустай юм. Гэхдээ нэг хувьцаа гэдэг 1700 хувьцаа. Тэрнээс чинь одоо 16-ны сонгуулиар нэг хэдийн авах 300 сая заас баахан юм бүрдүүлж ижил авсан. Тэгэл тэрнээс хойш одоо яасан байх бодоод тэр нэг ямар данс нээлг нэг ямар юунд тэр орчин чинь тийм ярьсан. Оюутлага тавталгаагийн томоохон ордгазлуудыг ашигласан та бүхний амьдралд тусдаа нэмтэй зүйл байв. Юу шалгав. Тэр хувьцаа юу яасан бол одоо ард түмэн ингэж явахгүй шүү. Бензин төсний үн нэмэгдлээгээд ард түмэн бухимдалтай байна шүү. Бухимдалтай шүү дээ. Айгүй хэцүү шүү дээ. Тэгээд адгийн наазынх нь мөнгө аваад ороод 1500-аар таксидэл харин тэгээд нөөцлөл нэг мө 25 шуудаа хөлгүй нөөц 5000-аар аавна ганц хоног төлнө. Ихчээ бас юу төлөхгүй. Нөөц төлөхгүй л гэж хэлсэн. Тэгээ ер нь айгүй асуудалтай юм байна. Тэгээд ерөөсө хаасаагүй очоод юу яа юм хөөцөлдөө явахаар ерөөсө хариулт өгөхгүй томчууд нэг юу яахгүй хүн гэж тоож үзэхгүй тийм хөл мах юм. Цалингийн доод хэмжээг өндөр тавиад идэв. Сая 25000 төгрөг болсон байна. Бараг л доод хэмжээ тэр гэж байгаа. Бид нар гайхаад идэх. Юу ямар судалгаа энд гаргачаад ингээд зохиомлоор өөртөө гаргачихдаг юм яа тий. Тэгээс яг бид нар дээр ард эрэхтэй ингээд яваад уулзахад бол бидний цалин бол үнэхээр 240-аад амьдэрдэг шүү дээ. Хямралын дээд зэрэг төрчин 100 хямарч байна. Тэгээ заримдаа бас жоохон айхтар одоо энэ бензин тосны үн нэмэгдээд хүнс бараан маань шиг тэтгэрээ өгчүүл бол бас дийлэхгүй болохгүй л вэ. Өглөөс иргэд бензин үн нэмэгдсэн. Бензин үн нэмэгдсэн бол тэгэл бүх юмны үн нэмэгдсэн биз дэлгүүр харахад. Тий. Тэгэл эрх мэтлээ дарга сайднаар энийг бол одоо хөшрөгдөл лоббитэй бүлэглэлтэй танил талтай хүмүүс ингээд мөнгө төрөхтэй болоод ажиллаулсан бизнес зөрөгч явуулдаг. Нийт ард түмэн бол үнэхээр хэцүү шүү дээ одоо. Бид ч гэсэн адилхан юм дөрмөр шүү дээ. Төр засаг ингээд нэг хэмжээнд хэлсэн үгэндээ те ингээд явдагад Монголын ард түмэн, Монголын залуучууд, Монголын иргэд юусаа ингэж хямрахгүй л аахгүй. Ардын нам гарснараа, арчил гарснараа хэрэгжүүлсэн зүйл байсан бол энэ нам өнөөдөр хэлсэн үгэндээ эзэн болж хэрэгжүүлсэн зүйлийг хэлсэн бол ингэж хямрахгүй. Тэгээ даргын доотлын гүшүүнүүд бас нэг юм хэлэх болно нэлээд. Одоо нөгөө садан төрөл садан манайх шиг их баялагтай орон байхгүй газарт ороо. Тэгээд ийм сайхан уужим нутагтай, цөөхөн хүн амтай, хэдхэн гэр бүлтэй тийм улс шүү дээ. Тэгэхээр тэр хэдхэн гэр бүлэл өөдөн татах гэж зөрөгтэй хүү гарч ирэхгүй байгаа байхгүй. Ягаад гэвэл би бол нэг зөрөгтэй хүү гарч ирээд нэг алтны уурхаагаас яг л энэ алтыг л одоо ард түмэндээ зориулж байна. Ерөөс юм хийдэг хүнд нь эхлээд 200 сая төгрөг өгөөд хийлгээд үзье. Тэгээд дотор талд энэ кооператив үйлдвэр хөгжөөд миний хийсэн гутлыг чи аваад чиний хийсэн амьсыг би авал дотроо хөрөнгө эргэлдээ дуусараа хөгждөг. А тэрийг надаас дор хүн байв гэжтэй дээгүүр одоо мэдэхгүй юм. Тэгтэл одоо маш гомддог, дургу хүрдэг. 2020 оны сонгуул удахгүй жил ахсан дараа болох гэж байна. Тэгээ Монголын ард түмэн зарим тохиолдолд 20,000-аас 50,000 төгрөгөөс саналаа өгдөг тохиолдол байсан. Тэгээ одоо бол ард түмэн бол 20,000, 50,000 төгрөгөөр саналаа хөдөлгөхгүй гэж байна. Та бүхэн энэтэй санал нэг байна уу? Нэг байлгүй яа. Яаж юу гэж бодлоо. Тэгээд яаж өгөөд идэв юм бэ?
Тэш. Одоо нэг өгсөн мөнгөний нам өгөндөө. Тий. Юус өөрөө олдгийг. Ааха. Өгсөн мөнгөний нам мэдээж тэр мөнгө бол мэдээж өндөөгөө. Ааха. 2020 онд Монгол Ардын нам ардсан нам энэ нөхдүүд мөнгөөр сонгуул юу баха. Гэхдээ хэдэн ч төгрөг өгсөн бид саналаа мөнгөөр бодлохгүй гэж Монголын ард түмэн хэлж байгаа. Та энэтэй санал нэг байна. Нэг байна. Яг тэгж чадах юм бол нэг байна. Хүмүүс ч тэгээд цаг дээр болохоор яг мөнгөнд л нөгөө 5 төгрөг тэр өдрийнхаа юугаар л явчихдаг шүү дээ. Ядуу хүмүүс чинь тэгэн шүү дээ. Өнөөдрийнхээ далахны мөнгийг өнөөдөр олдож ивэл авах гээл алс ирээдүгөө мартчихын тухай үедээ тэр чинь ядуу хүмүүсийн л юу шүү дээ. Ядуу байлгах бодлого барьж байгаад ирээдүйд саналыг хөдлөж авах гэсэн ийм тактик байна гэж хүмүүс ярьж байгаа. Өнөө. Ерөн сонголтыг одоо сонгуулаа очиж өгөхдөө сонголтыг яг яаж хийх ёстой? Хэнийг бодож хийх ёстой? Улс их орноо бодож хийх ёстой. Хойч ирээдүгөө бодож, их орноо бодож, Монгол гэсэн энэ Монгол 6 өсгийг бодож л хийх ёстой гэж бодож байна. Яг үнэ. Хувийн эрх ашиг бол тэнд байж болохгүй шүү дээ. Байж болохгүй. Хувийн эрх ашиг бол тэр бол одоо албан тушаалтай өөр шүү дээ. Хууль нь үйлчлдэг бол тооцмор байна шүү дээ. Энд чараа нэг хуулиас цаагаар өөрсдөө гарчаад байгаа тэрийг харин яаж хэн давж дуулах ёстой шүүх цагтаагийнх нь өөрсдөө тэрэн дээр үнэн зөв ажиллаж өгөх шүү дээ. Тэр нь л бохомд хүн болгонд бохомдож байгаа шүү дээ. Гэхдээ одоо хоцдохгүй бол байгаас араад гэж хэлмээр байна өөр юу. Ард түмэн зөв сонголтоо хийж гарах хэрэгтэй. 20 оны сонгуул. Манай ард түмэн бол бас гитрхий ард иргэд бол гитрхий бас нэг тийшээ юу яатсан. Хөлрээд нэгнийгээ дагаал тэгэл явчихдаг гэж үзэж байгаа. Тий. Шээ. Одоо ингэж ард түмнэр төр засаг маань тогломооргүй шүү дээ. Яг олон жил тоглуулсан шүү дээ бид. 28 жил бол тоглоус 30 жил болно. Одоо ямар ч энэ 28-д бол зүгээр миний хөвдөд хэлэхэд бол дахиж сунгамаарчгүй байна. Дахиж ингэж зүйлмээрчгүй байна. Дахиж ингэж амьдралаараа тоглуулмааргүй байна. Байгалийн баядаг болоод ер нь хөөж өрсөд үлдээх юм алга болж штэ одоо. Энэ нэг хэлэхэд бол ард түмэн чинь уул уурхаан тэр газрын баялаг бүх юм одоо гадаад үзэнтэй болоод дуусч байгаа юм шүү дээ. Ийш одоо сахын нэг жоохон тооностой хөлтөөс асуусан чинь хэлэхээр асуудал болж байна. За 2020 оны сонгуульд бид мөнгөөр саналаа хөдөлгөхгүй гэж олон хүмүүс хэлж байна. Та энэтэй санал нэг байна уу? Үнийг уусаа хөдөлгөх юм чинь. Тий. Өөрийнхөө үзлэл би саналаа өгдөг. Саналаа бол нэг ч удаа хөдөлж үзье. Би ч одоо 96 онд цэгт байхдаа саналаа өгсөн. Энэс саналаа бас тасалдгүй саналаа өгч. Зураг авч байгаа шүү дээ. Авахгүй шүү дээ. Яахаа. Яагаад авахгүй гэсэн. Хин авахгүй. Би авах хэрэгтэй шүү. Би авах хэрэгтэй. Харин бид нар авахгүй шүү. Гү чи авахгүй ч хамаагүй шүү. Би авах хэрэгтэй шүү. Бид нар авахгүй. Би авах хэрэгтэй. Ямар яаж би юу яахаа. Чиний асуудал шүү. Миний эрхийн асуудал шүү. Авахгүй шүү. Юу яахлаа авдгүй. Юу болоод таад юу нь? Яагаад би зураг яагаад авч болохгүй? Чи надад тайлбарж өг. Надад тайлбарлаад өг. Зураг авах юм чи тусдаа юу юм? Гэхдээ хоёр түрээсээ өрөө. Тэгэд зураг яахлаа би яа. Зураг авахгүй гэж байна. Хаалттай гэж байна. Би ч үгүй. Одоо энэ яаж яах вэ? Одоо биднес хүмүүс урамшуулдаг. Урамшаад хэдэн өдөржин 20 мянга тий? 20 мянга гэж. Юуны урамшуул? Энэ хүмүүсийг өдөржин бүхэл өдөржин гэртээ зарцуулах цагийг биднес ичээс зарцууллаа. За. Тэг яг юуны яг юуны мөнгө? Энэ оролцооны мөнгө. Оролцооны мөнгө. Тий. Одоо ингэж мөнгө тарааж болох юм. Оролцооны мөнгө гэж урамшуулдаг. Оролцооны урамшуулдаг болох юм. Болно. Болох уу тий? Болно. Өнөөдөр бүхэл ажиллагаанд оролцсон гээд 20 мянган төгрөг хүмүүс тарааж байна. Одоо мөнгө нь байна. Хараа. Би өдөр хоолтой байсан. Өдөр хоолтой байсан. Сарсараа хоолтой байсан.
Бидний үйл хэргийг та юу гэж харж байна? Ер нь тэгэл залуус нь яваад хийж ир болчихлоо шүү дээ. Одоо хийхгүй бол ер нь бас хэцүү болчиход байна. Залуучууд эвдэд нэгдээд төр улсынхаа юуг бас оролцож ирэвэл бас цаашдаа зүг байна гэж байна. Тий. Зөв шүү дээ. Өөрчлөлт одоо өөрчлөх болсон шүү дээ. Гэхдээ яахан тэгэл залуучууд нийлээд юм хийвэл болох юм болж илээ шүү дээ. Ингээд дуурж исэн дээр л тий. Шинэ хүчин байвал арай бас дээр л дээ. Би их дэмжиж байгаа. Зөв сэтгэлтэй, зөв бодолтой, зөв яриатай хүмүүс гарч ирж байгаа гэж чинь баяртай байгаа ш. Үнэн юм ярьдээ шүү гэдэг л танартаас амжилт хүсье. Үнэн ба зөв одоо намын урилгаар чочноор ороод 2 удаа орсон. Нэг орохтол 90-50 хүн, дараагийн одоо давталтаар ахаал 20-30 хүн. Тэгэхээр энэ цаг мөчийг Монголын ард түмэн ямар их хүсэж байгаа юм. Энэ бол надаар дамжуулаад одоо энэ ард түмэнд маань одоо миний утсаар дамжуулаад холбогдож орж ирэх гүүрэн болсон байх. Нэг тэгээд бас энэ орхны жаргалан Орхон аймагаас одоо жаргалан сумд бас 2 залуу маань 4 хүүхэдтэй айл орон орж гэр бүлээрээ орж ирээд одоо энэ бас байр саваар нангаад ажил мажилтанд жуулжлаад энэ хүмүүсийг зөв байхад нь үнэн амьдрахад нь тусаасандаа баяртай байна. Тэгээд зөндөө олон хүмүүс Завхнаас, Баян хонгороос, Арангаагаас, одоо хавсан доронтоос өмнө говьоос ингээ холбогдож байгаа. Тэгээд энэ хүмүүсийг бас зөв чиглүүлээд энэ намтай холбож энэ Монгол улс эх орныхоо төлөө үнэнлүү чиглүүлэхэд нь бас одоо өөрөө гүүрэн байж чадна гэж. Би энэ хүмүүсийг илүү их ойлгоход нь тусалж чадна. Гэт энэ намыг дэмжиж энэ намынхаа одоо үйл хэрэгт бас хоёргүй сэтгэлээр ажиллах цаашаа энэ мдээгүй хүмүүст улам мэдээлэл хүргэх мэдээллийн цэгүүд маш олонтой болохыг л одоо зорж явна да. Би одоо ганц нүгатын ганц гэдэг юм байна. Одоо энэ Орхон аймгийн жаргалан сумаас ирсэн. Ирээд одоо нэг 7 хоног. Тийм 7 өсрөл 7 хоног. Тэгээд яг энэ үнэн ба зөв нам гэдэг улсуудаа манай холбогдоод тэгээд хотод тийм хүн ажил байр хангалтын би шангантаа итгэхгүй яг. Арай штэ хүн тийм орсон хүн байхгүй чамайг тэгээд хилээд юм ямрын багт юу ч яах юм бид яаж мэдхгүй бас өөрөө хаширлаад бас яваагүй. Энэ хүний адуу гарч одоо ийш дорнож явчихад би угаасаа очиж газар тав бүтэхгүй болох за бойлоо адуу мал өглөө гэж өгчөөд. Тэгээ яасан чи манай за өшөө хадааша суу таксиний чи мөнгийг өгье гинэ шамыг тосоод авъя гэж хүн тосоод авъя гэж ямар хүний би өөрөө мэдхгүй ямар хүн гэхэргүй нэг ихч байгаа л гэдэг. Тэгээ нэг уцсны дугаар өгсөн, мэдэхгүй уцсны дугаар өгсөн. Өөрөөдөөс нөгөө хүнтэй уцаарж ирдэг маш шүлж орж ирэл. За би энэ жоо нанаа гэж. Тэгж ярьсараагаад ирлээ. Ирээд энтэй чи ирээд өдөр ирээд. Одоо тэ хот мэдэхгүй чи өдөр үржээд хаа юу хийгээ мэдээ. Орой одоо хаана хондог үлээ яад хийдэг бөөн асуудал бол юу бодолоо сууж ирсэн чинь тосч авал тэр бид их орой нэрээ тэгэл энэ өдрээгээ тэгээ яаж сууж байгаад за явна одоо маад очно гэдэг эднийд ирсэн. Тэгээ ирээд 2 хоногноо одоо ижил манай хүн одоо 2 хүүхдээ аваад аймгаас ирсэн. Тэгээ очиод унаад тэргээр тосч аваад ингээд ирээ яасан чи за ажлын байр чи ингээд чи энд ажиллана гэдэг нав ажлын байртаа болгож өгсөн. Тэгээд за танаа хүний чи их чинь ажилд оруулж өгнө. 2 хүүхдээ чинь цэцэрлэгт өгнө гэж ярьсан. Тэгээ зөв гээд ингээ яаж за одоо энэ хойд баашиг цэвэрлээд аваа. Энүүнд одоо байрлнаа. Хүнжил гуудас аяг шанаа юу ширэггүй бүх юм зүгээр л өмсөж байгаа хувцастаа солих хувцастаа өрөөд ирсэн. Тэгээд хүн анхандаа итгэдэггүй юм нэрээ үнэн бодлоо гэж бодсон. Одоо маш их баярлж байна. Тэгээ одоо бид хэдий бүр автобуснаас ингээ 2 хүүхэдтэй нь тосч аваад ямарчгүй юу аахгүй дэвсэг юм хэрэггүй гэдэг хөрөнгө ингээ тосоод орон ингээ бүхэл одоо дэвстэй хэрэгэлдэг бүхний айлын хэрэгэлдэг бүхий дэмийг энэ хүн гаргаж өгсөн.
Тэгээ бүхэл ажил төвлөлтөд олгож өгсөн. 2 хүүхэд цэцэрлэгтэй олгож өгсөн. Бид нэрийг өглөө хүргэж өгж гин. Орой ажиллаа цэцэрлэгээс нь авж гин. Маш их баярлалаа. Тэгээд үнэн сэтгэлтэй зөв явуул болно гэж хэлдэг нь үнэн юм байна лээ. Хүн сэтгэл сайтай. За зөв явахд чухал юм байна лээ. Зургатаар хаарснаас биш тэгээд ахиж уулзаагүй. Тэгээд уцаар бол маш их ярьжсэн. Одоо ихчээ би танад очиж ажил хийя. Бид одоо ингэ төв орох гэсэн юм аа. Хот орёод ямар ажил байна гэсэн хүрээ дээрээ ажил олдноо гэсэн. Би бүр гайхсан. Тэгээд ах トゥ дээр шилсэн ч манай ах トゥ нар ч гэсэн гайхсан. Тэгээд ирээд ерөөсөө 4 хоноод 2 хүүхэд цэцэрлэгт ороод 5 дахь хоног дээр би ажилд ороод тэгээд одоо өглөө ажил хүргэж өгнө. Орой 2 хүүхэд аавна. Өглөө 2 хүүхэд цэцэрлэгт хүргэж өгнө. Энэ хоёрт хэмжгүй их тус олж байгаа ах ч хоёртаа маш их баярлалаа. Амын нэвтрүүлгийг хараагүй байсан болоод өнөөдөр би хөдөөнөө байдгаараа байгаад ажил төрөлжгүй нөгөө л хിവэрэл байх байсан. Энэ намыг бол их итгэдэг, энэ их зөв болсон гэж боддог. Хүнийг ерөөс ингэ дугаарлдаггүй харьцдаг. 2-3 удаа ярилцахыг үдсэн бид нар бас энэ орон бүхэл ажил төр бүхэл юм энэ айлс. Үдсэндээ одоо энэ хэддэлд маш их баярлж байна гэж хэлмээр юм би одоо. Ер нь өрн ба зөв намын гишүүний хувьд миний хувьд бол Монгол улсын нийт ард иргэдтэй хандаж ижил нэгт найз нөхөд хамт олон ард түмэнтэй хандаж би зөв өөрийн хувийн бодлоо илэрхийлье. Бид бол зөв нэм энэ нийгмийн завхрал, энэ хууль, энэ эрх зүй, энэ Монгол улсын явж байгаа эрх зүй тогтнол энэ ерөөсөө ямар ч голдролгүй төрийн завхрал энэ эдрийг арилгахад бол бид бүхэн хамтарч нийлж хөдөлмөрлөж хамтарч санаагаа нэгтгэн нэг зүгт нэг гатгсан гар шиг бүгдээр хамтарч чадвал бид нар Монгол улс эх орноо аварч чадна гэдэгт би итгэлтэй байна. Энэ эх орн бидэнд зүгээр болдоогүй. Энэ эх орн бол биднэрт өвөг дээдэс эзэн Чингис Ахмад дайчид цусаа урсган байж улсын тогтнол ард түмнийхээ баяр багтал болсон энэ сайхан эх орнг цааш нь үргэлжилж авч явах ийм хүсэл зорилго байгаа учраас бидэртээ эв нэгдэн энэ намтаа хамтарч ажиллахыг уриалж байна миний хувьд. Улс төрийн намууд хууль тогтоох үйл ажиллагаанд оролцож, нийгмийн алс этийн тодорхой зорилгын төлөө иргэдийг дайчилж, сонгуульд өрсөлдөх замаар улс орондоо амин чухал нөлөөтэй сонголт хийх боломжийг иргэдтэй олгож, улс төрд оролцох өргөн сувг нь болж, улс орныхоо ирээдүйг бүтээх бололцоог бүрдүүлдэг. Гэвч улс төрийн намууд эдгээр боломжийг иргэдтэй бүрэн дүүрэн олгож, иргэдийнхээ санаа зовж буй гол асуудалд хариулт өгч чадахгүй байгаа тул иргэдийн итгэл үнэмшил алдарсаар ирлээ. Монголын улс төрийн намууд нийгэм, улс төрчдийг холбосон гүүр байх ёстой атлаа. Өргөн мананд нуугдан, үл мэдэгдэх эзэнтэй өндөр цайзууд болон хувирч буй. Өөрийн ирэхгүй хэв зэглэлийг санагдуулж, намуудын үндсэн үүрэг, зорилгод өргөн олонний анхаарлыг дахин төвлөрүүлэх шаардлагыг бий болгож байна. Улс төрийн намуудын үзэл баримтлал нь тэдний хариуцлагыг бас шингээсэн байх ёстой. Тийм учраас иргэд улс төрийн лангуун нэр дэвшигчдээс гадна тодорхой үзэл баримтлалыг сонгож, хамгийн олон сонгогчдыг татсан нам засгийн газрыг байгуулан шууд хэрэгжүүлээд эхлэх хөтөлбөртэй болдог. Зүрхэнд мөх тэвэтэ нүнотгэмин тэртэ алсад хохрох тэгш дүүрэн тэнгэрмин та
Ард олны хүчийг сорж, алт эрдэнэсээ ухчаад улсынхаа төлөө гэж эндүрч яваа. Төрийн түшээд та нар ич